За та бүхнээ өнөөдөр ямар амгалан гайдгий. За австрт терээд соёо тончлоо. Ажилд орцсон байгаа. Сайн явж ирсэн. Холон асуусан байл. За тэгээ нэг ирсээс хойш тэр цайны цагаар гэсэн нэг төсөл хийж эхэлсэн юм. Энэ тухай нэгтгээд нэг 3 чудагийн онлайн үүрд болох уулзалт хийчлээ. Тухай нэг нэгтгсэн маягаар нэг тоомлоод мэдээ өргөчэй гэж бодож байна. За нүүр толгой уулзалтын онлайн үүрд болох уулзалттай за улаан өөр MPR нүүр толгой уулзалт энэ юм яагаад онцлоод байна бэ гэвэл ерөөсө бүхэлдээ миний энэ нэвтрүүлээд байгаа энэ төсөл тэгтээ үүний өвчнийг илэрхийлэх энэ систем бүхэлдээ дотоод итгэл үнэмшил төр толгуурлж ерөөсөө л итгэл үнэмшил төр эффект процебо гэдэг байхгүйгээр бол системээ өвчээд гэхэд үнэхээр хэцүү л дээ. Жирэхтний өвчлөөс их өөр байдаг онцлогтой. Заавал нөгөө систем өвчин болохоор системээр эмчилж яаж илаарш ийм хандлагатай байдаг. Тэгээ яг л одоо итгэл үнэмшил үнэхээр л би энийг л энэ л араадсан одоо над төлөлтэй шигтэй юм. Энэгээр л би ерөөсө дагнаад ингэ явъя гэсэн. Яг юм дотоод итгэл үнэмшил байхгүй гэр бол энэ бол итгэхгүй юу. Угаасаа жимчлэг үеийн л 80% байдсан шүү дээ. Тэгэд өөрөө нүрээр ингээд онлайнэр ч гэсэн явах бас ингээд нүур тулаад учир бодлыг хилээд ийм байна тийм байна ийм систем чи ингээд орцсон байна хоолойно хоолой хөдлөлтөд ингийн тэгэд мэдлийн өөрсөл чи ингээд цаашаа явахтай систем рүү орчдөг нэ тэр ингээ яг өөрөө амаар ингээ тайлбарлаад хэлэхэр ус сэтгэл хөдлөлт төрөөд ус илэршилтэн ч гэсэн илүү байд юм байлээ. Тэн дээр үнслэхэд нүүр толгой уулзалт ийм нилээ хэдэн дугаар явчлаа дугаар 30 болж байгаа. Амжилттай ч бас өдөртөө л нэг 50-ийг аваад байсан онлайнаар бол одоо тэгээд тэрээс илүү гараа. Сайн дээр Улаанбаатар төсөв биеэр ингээ нийт улс нүүр толгой уулзалт бол дарханд чинь 172 хүн үзүүлсэн байлээ. Улаанбаатарын 6 удаагийн үзлэгээр нийтдээ 1500 хүнийг үзсэн байна. Тэгэхээр одоо тэрнээс хойш одоо бас явцсан тэнд эмчилгээ авсан хүмүүс явцсан тухай тэр мэдээлсэн байл их л урамтай сайхан дуртай. Тэгэхээр одоо мэдэрсэн ийм л байдалтай байл та. Тийм учраас энэ нүүр толгой уулзалтыг илүү ачаалбаглаад байгаа маа. Тэгээ тэр операторуудын чанарыг дэвшлүүлээ тоог нь олсруулчлаа гэдэг. Энэ дээр бол нилээ явах ийм л байдал үүсчлээ л дээ. Тийм учраас энэ тэр цайны цагаар гэсэн нэг тийм жижиг нүүр толгой уулзалт 3 удаа хийд туршиж үзлээ. Тэгэхээр энд цайны цаг Улаанбаатарч цайны цаг энд бол яг өглөөний цайны цаг ингэ таарат. Энэ хоёр талаас нь ингээд нэг тэр жоохон 13-аас 14 цагийн хооронд ганцхан цагийг ашиглаад ингээд нэг 10 хүрэхгүй хүнд шууд учрыг нэлээд жараа нүчээд гэж. Ингээд шийдсээ тэгээ 3 удаагийн нүүр тулах цайны цагаар нүүр тулах уулзалт их амжилттай боллоо. За энэ цайны цагаар гэдэг уулзалтанд ямар улсууд ирдэг юм бэ гэвэл ерөөсөө аминт тулсан маш яардалтай уулзахаас өөр аргагүй болсон ийм л хүмүүс ирдэм байна. Тэр 3 өдрийн уулзалтанд үндсэндээ хүүхдүүд ирэх шигтэй. Арсны тууралд автизм. Гэхдээ автизм урд нь нүүр толгой уулзалтаар их л нилээл хүн ирээл ингээд 100 муугаараа ирээд ингээд харан цан чирээсөө хавртцсан өвчин ингээд манайдл ингээд олширчтэй юм байна гэд. Ийм сэтгэл төржээс одоо энэ байдлаас харахад бол ерөөсөө хатгайтай болцсон юм шүү. Маш олон байна ерөөсөө. Маш их вэ. Энэ бол төгшөөр. Тичэрмсэн байхад л би болдог хүүхдийн хэнгэмчлэг өвчтэй тэгээд гэний юм биш, удамшилтай биш, гарсан хойно олдвол яг ихий урагд байхгүй. Тэгээд ихий урагд байтал чимс чирмсэн ихчүүд юм аа нөхцөл тэр юмнууд тэгэл ковид үе таарчлаа.
антибиотик хэлсэн хүмүүсүүд, вакцин хэлсэн хүмүүсүүд байд тэднэр өлөрөөс тэгэл эрсдэл хитэл төрүүлж штэ. Учирлаач болохгүй одоо жирэмсэн байхдаа ингичдэг шүү, төгчдөг шүү гэсэн ийм мэдээлэл бол ерөөсө хомс. Уу хомс гэж угаасаа ерөөсө байгаа ч. Энэ байдал их төвлөрчлээ л дээ. Хэр харамсалтай санагдчихэ. Нэг баяртай мэдээг үл яг хуучин нээ чагсаалтар тэр нэг дөрвөн төрөл байгаа шүү дээ. Нэн хөнгөн хүнд нэг хүнд гэдэг. Энд хамаарч явсан тэр эта синдром гэж байд. Тэр эта синдром чи альфасаар л одоо хамаарктал явчлаа бол тавдсан. Тэгээч нэг хөнгөн хэлбэр ганц нэг контакт аваад байдаг. Контакт гэж одоо хажуу талаас нь нүднийх нь харах талбарт харагдахгүйгээр ингээд юм нэрээр нь дуутахад л эргэж харахгүй л байгаа бол тэгэл контакт байхгүй. Гэхдээ зарим хөвгт чинь аутизмтай гэж ойлцолсон зарим хөвгт ажиллаж харагдлагүй байжгаад нэрээр нь нэлээд дуутахаар нэг жоохон ингээд нэг жоохон контакт аваад байгаа юм. Энэ чинь эрата синдром. Царын ганц олон улсын тест байж шүү дээ. Нүдний талбарт орохгүйгээр дуудах гэдэг. Тэгээд нэрийг тэгээ хэдэн хөвгт таарсан маа надад тэгээд гайхамшигч болж байна дөө. Гэнтэд тесэрч байдгаа. Эцэг их нөр шокд орсон юу вэ чи зүүд бүүд. Гэнтэд яриа л гэсэн. Ямар ч утга учиргүй л яриад байгаа юм. Гэхдээ л үгээ тоот хэлээд яриад байгаа байхгүй юу гэдэг дөрөвнөөс. Тэгэл тэрий чи үгийнх нь утгыг заагаал өгнө шүү дээ. Тэгин чи гээлд орчихжээ л гэсэн. Тэр одоо ер нь эрэлтэ синдром Европын эн орчин цагийн шинжилгээ хаана орчин цагийн эмнэлэг зөвэрс эмчилээд байгаа шүү таавстарлаа эмчилчлээ. Тэр энэ чи тэр нэг дундаж байгаа юм тэр автизм цаарай зүгээр нэг тийм ярих рецептор нь хаагц. Энэ автизм ч бол сонсох рецептор нь хаагдчихад байгаа шүү тархин дотор. Наадах чи ярих рецептор нь хаагдсан гэхэ ургал төрлийн систем автизм хоёрын хоор төм төрлийн систем хооронд яг яцаа цаа хязгаар дээр байгаа юм шиг ингэж л ойлгогдод байгаа юм л. Эсвэл судалгаа нарийн шинжилгээ хийсэн халах зүгээр бүтэн тоомор хэлэхэд тэгж л ойлгож байна. Арьсны тоорл дараагийн бүлэг асуудал. Хүүхд олон залуучаал. Эт ямар ч юм те. Би ч одоо чадах чи нэгэрэл тэгэл туслах юм тэгэл ерөөс. Тэгээ айгүй хэцүү дэтэстэй хүүхдүүд байж гал тэгэл нөгөөдх нь нэмчилж чадахгүй удаач гарал хайрс чиглэж штт. Одоошлтай байдаг. Эцэг их юм яав. Тэгээ гол төсөр яаз байдаг. Тэгээ өсрээс хайрс чалгалгүй. Гэнтгэл нэг бүхээр та тараал. Берчээсэн, харцайсан юм болол тэр нь хардлаа л гэж байна. Нингүй арстай газар утас тас арслал болсон. Том усуд дээрчлээ. Тоголд бол хөөхтөд орж ирнэ. За ингээд дараагийн 3 дахь хуулийн асуудал апнаа. Катавина апнаа гэдэг ингэтлээ тархацсан гэж. Ёстой бодоо юм аа. Монголд очихдоо ч гэж бодоог илтсэн. Маш их болсон бай. Шууд хэлэхэд ковид вакцинаас үлчиж. Бүлэн үсэд шүү дээ суснад. Тэгэл тэр нь тархлаагаар нэг юм цаашаа задрал явдаг тархлаа муутай шиг султай юм хүчтэй орж иж байгаа апноо орж иж байгаа. Тэгэл байхгүй баяртай болчихдээ шөн. Гад өчөгдөрх манай нэг танилээ. Эцэг явчихаа. Ястаа л орой зөө зөөр л байсан тэгээд. Хоолоо идэл инеч хөрөл тэгэл унтсан шиг байхгүй. Гэтэл апноо гэж юу яа? Апноо бүх охирдох хүн үгүй шүү дээ. Хохирлын өвчин хохирдох хүний өвчин биш шүү дээ. Хохирдох хүн дээр л тэр юу яачаад байгаа. Бүлэн очиж амьсгалын тасалт болоод байгаа. Ийм л юм байгаа шүү дээ. Хохирч явах явцдаа л тасалтдаг дараа нь орж ирэх тэр тесрэлтэд орж ирдэг. Пис гэж л ороод ирдэг. Ийм л байгаа шүү дээ. Тэр хоорондох цай ихсгэр л тэгэл байхгүй цааш харчдаг. Ийм л юм байгаа шүү дээ. Энэ гол их өсөрсөлтөн цус бүлгэн хэлээ. Өөр юу ч биш.
тархлаас ултай юм уу? Ажлын хядрагатай, маш хүнд ачаалтай ажилтай, дугаасаа бие султай, эсвэл сахартай, холестеринтэй ийм л усуудыг барьж авчаад байна. Энэ апноег бол нилээ ярих шинжтэй болчлоо. За нэг иймэрхүү мэдээ байна. Тэгээд ерөнхийдөө хүмүүсүүд бол одоо энэ сошиал лайв дээр ингээ яриад эсвэл бодвол яриад тэр мэдээллийг бодвол гайгүй одоо би сая яваал нүдэрээ үзэл хөдөө гадаа хөртлөө бол ирлээ шүү дээ. Нэг сүйд болоод дортчаал их ховсгал хийх хэмжээд хүрчээ. Одоо вирус аалах. Мэдээжэр уст улс орнуудаас хоцорч яваа, хоцрогдож яваа. Хүчин сэтгэлийн салж чадахгүй байгаа. Шин юмд одоо реакц орвол муутай байгаа. Ийм юмуд мэдээж байж тайлж орд гэдэг л асуудал шүү дээ. Тэгээ энд яг эрүүл мэндийн талаар хэр нэг хэдэн зүйл ажиглалаа л да яг хэрэг хэлчихэ. Нэгдүгээрт хүмүүс их залхсан байна. Автоиммунны өвчин, систем өвчин. Антом эмчилгээ байхгүй болохоор эмчнэр яг хэлж чадахч нэгэрэл юм тавгд. Им таблет өгд. Тэр нь үйлчлэгээ байхгүй. Систем өвчин үйлчлэгээ байхгүй шүү дээ. Тэвчрээс л эмчилгээг нь аян өвчин гэдэг байгаа юм зү. Симптомын төр зур дарддаг. Тэгэл байхгүй. Хүмүүсээ явсаар залхац. Тэрэд нь таблетийг уусуугаа ялгаач байхгүй гэдэг. Өөрсдөг арга. Дараагийн асуудал эмчлэг рүү очихоос айж штэ хүмүүс ер нь нэлэг үдэ тийм юунаас айж гэхээр энэ шинжилгээний үннээс айж очоод шинжилгээнд оролцдог элдв байгаа шинжилгээ тэгээ шинжилгээнийх нь үнийг арай хэд нэг юм төлж гараал тэгэл эмчилгээ хийхээр мөнгө авахгүй л ч тийм л байна штэ нийтлэг амьдрал юм л нэг шинжилгээ юуны шинжилгээ вэ? Сая 500 мянга төгрөгөөр шинжилсэн. Энэ бол галзуурл. Энэ Европын аль ч орнд тийм байдгүй. Шинжилгээ өнгөө байд. Юмнаа өнгөсцөн байна. Амьдрал таар байна. Тэгээ ганц шинжилгээ, шинжилгээ эмчилгээ биш шүүд. Тэр радиологийн шинжилгээ нь ч гэсэн ч бүр оншч биш шүүд. Тэр эмчэд гаргаж өгч байгаа лабораторийн дүн бэфонд гэж ярьдээ Европ. Тэр чинь үндсэлчлийн эмч нар өөрсдөө стратеги бодлого боловсруулж шинжилгээ. Тэр онш биш. Тэр онш тогтоогоогүй зөвхөн тест хийхэд сая 500 төгрөг аваа тавил энэ өсөж амтлаа яаж ажиллах вэ? Энэ үл дэндүү байна уу нөгөө баралцсан байна. Тэртээ тэрүүгээ авч байгаа дөрөвөн амтрал үрлцдэгч вэ. Таарахгүй ихэнд эрүүл мэндийн отол байгаа мөнгө гаргаал өгдөг тийм л байна шүү дээ. Би тэгээ учраас энэ цагаан сар өмнөх тэр хоолтгүй өөр гэр хоолт чингэлтэд очиж шүү дээ. Өцөөлтэй яв хүмүүс ямар байд. Өмнө нь бол галцаа биш гэсэн байна уу. Ийм онтой олсор байхгүй шүү дээ. Авч байгаа нь авч байгаа цалин 10-аас 20 хий. Тэгээ юмны үн хямд байгаа шүү дээ. Энэ бол энэ талаар нэг л нэг тэр үнийн бодлого хийхгүй бол үнийн бодлого гэж байдаг шүү дээ. Төр хийх ёстой шүү дээ. Төрийн гол механизм шүү дээ. Төрийн хідэн карта барьж байгаа механизмын нэг шүү дээ. Үнэн зохицуулт хийнэ. Чи төрийн үүрэг байхгүй. Үн боолг гэж биш өөр зөндөө арга байд. Үн боолг. Шууд үнийн ингээд боолгох. Шүт эч эдийн засгийн хуулийн өртгөө тойроолоо эргэлдэнэ гэж байгаа зүйл. Тэгээ өртөө тойроод эргэлдэх нь үтэл өртгөн газар үнэнд агаартлаа шүү дээ. Энэ бол нөгөө өстө нөгөө үзэн галзуурулна гэж ярьдаг. Тэр үшил галзуурцсан юм. Оо хүн. Арай дэндүү бай. Энэ төр энэ засгийн сарын дээр анхаарах болохгүй болсон лээ. Харамсаж байна. За нэг иймэрхүү байдалтай байна энэ онлайн нөөрт холхоолцлын үргэлжлэнэ маргааштай нөгөө онлайн уламжлалт нөөрт холхоолцлт явна 50-аас 80 хуваарчиг гэж бодож байгаа хүлээх хэрэгтэй. Тэгэхээр энэ өргөн нөөрт холхоолцлт бол хагас сайдр улаан хийднэ гэдэг ба шүү дээ. Тэгэд 1 2 3 4 өдөр цайны
цагаар гэсэн тэр нэг 10 хүрэхгүй хүн. Тэгээд 5 дахь төрөлчлөөтэй 5 дахь төрийн телевиз эмчилгээтэй байд учраас нүур толж олдсоч чадахгүй юм болж байгаа. Энэ хоёрыг хилчээ. За ингээд аав. Амжилт хүсье, сайн сайхан өсөөрэй та.